Жинхэнэ нөгөө чемоданны тухай бичлэг хийсэн. Онтой хэрэн юу л тухай бичлэг вэ гэвэл за би өмнө танд нарт өөрийгөө танилцуулсан. Гэхдээ би өөрийгөө бүтэн танилцуулж чадаагүй гэдгийг хэлье. За би энэ танилцуулга дээр нэг жоохон муухайгаар хийсэн байж магадгүй. Тэгэхээр би өөрөө бас тэрийг үзээгүй. А за тэгээд миний нөгөө хобби болвол нөгөө ятгах, тоглох, дуулах, бүжиглэх, нөгөө спортлог байх, спортлог тэгээд нөгөө юу байж болно? Юу лээ? Юу лээ? Тэгээ амьтанд туслаж хайрлах. Тиймэрхүү ер нь бол хоббитэй. За би ингээд тийм нөгөөрөндөө юмнууданд бүр аймаар дуртай. Ялангуяа ингээд миний дуртай юмнуудаа гурвыг чагсаая л даа. Үгүй энэ хоёрыг чагсаая л даа, тийм үү? За ингээд хоёрыг чагсаавал амьтан болон дуу. За харин миний нэг их дуртай юм биш. Тэ орохооргүй мөртлөө дуртай мөртлөө гуравт ордог нь бүжиглэх, тэгээд нөө спорт, амьтанд туслах тиймэрхүү юмнууд байдаг аа. За би өөрөө за тийм аймаар муухай орштой хүн биш гэж та нар бодож магадгүй. За би бүр аймаар муухай орштой хүн байж магадгүй. За тэгээд ер нь бол хааяадаа ингээд аймаар ааш хөдөлсөн байдаг. Хааяадаа ааш хөдлөөгүй байдаг. Тэгээд дандаа дүүгээс олж өөрөө гэмтдэг. За тэгээд миний гарыг ийм яагаад ийм болсон байгааг зарим хүмүүс асууж магадгүй байх аа. Тэгээд энэнийг та нарт би харуулахлаар та нар бас нэг жоохон муухай харагдаж юм уу оргиж магадгүй. Нөө хуруун дэлээнд 2 хоног зүүцэн чинь муухай үнэрт орсон юм уу? Гэхдээ гайгүй байх уу? Одоо ингээ марлаар. За. За одоо хинтэмний хийж байгаа зүйл бол өөрийгөө танилцуулга 2. Өөрийгөө танилцуулга 2 дээр би өнөөдөр нөгөө хоббийнхоо тухай хэллээ л дээ. Гэхдээ миний хоббиг тэнд тавьсан бичсэн бичээгүй сайн мэдэхгүй байна мартчихаж. За. Ямар ч миний энэ ингээд юу бас аймаар том бараг ингээд хэмжээг нь гараар үзүүлбэл иймэрхэндүү, дугуй хэлбэрээр үзвэл иймэрхэндүү. За иймэрхэндүү гэж нэг аймаар нүх байгаад энэ дээр ингээд ийм ингээд нүх байгааз. Одоо энэ нүх нь нүхтэй адилхан. Тэгээ хумсаас нь бүр аймаар жоохон аваа хийсэн. Тэгээ нөгөө өөрөө өөрөөсөө өөрөө өөрийгөө гэмтээсэн бол инээлдэггүй гэдэг гээл. Одоо ингээд хичээл сууж байсан. Тэгсэн чинь сүүлдээ бүр аймаар хорцсон. Тэгээд би өмнө нэг юм үзсэн. За би нэг үзсэн юм бол өөрөө гэмтэл өөрөө өөрөө тийм юмаа бүтэлгүйтвэл тэрний ард их аз байдаг. Өөрийнх нь азгүйдэл ч тэрний ард бүр маш их аз байдаг гэж хэлээ. Гэхдээ өөрийнхөө санамсаргүйгээр эсвэл нөө юугаар өөрөө тэгэхийг хүсээгүй тоглож байхдаа юм хийж байхдаа тийхвэл тэр нь аз болно. Тэгээ албаар малбаар тэгэх юм бол тэр нь аз болдоггүй. За өөрийгөө танилцуулга хоёр баяртай гэхээр дууслаа. За subscribe болон лайк дараарай. Намайг үздэг хүмүүс найзууддаа хэлж үзээрэй. За би нэг гэнэт бичлэг хийх гэж оролдсон ч тэр уйлдүүдийн цуг байсан. Тэгээд уйлдүүдийн цуг хийсэн бичлэгүүд нь маш аймаар инээдтэй юм болсон. Бас жоохон муухай, муу ёрын эсвэл нэг сайн ёрын юм шиг тиймэрхүү болсон. За тийм учраас би нэг сайн болсон гэж би бол бодохгүй. Гэхдээ би тэрийг хүсвэл ч юм уу чадвал тавина. Чадвал ч гэжтэй манай дүүс таалагдвал гайгүй байна гэвэл. Би тэрийг тавих болно. За, өөрийнхөө танилцуулга хоёр дууслаа. Баяртай.